30 секунд тутамд нэг англи үгийг хэзээ ч мартахгүй байдлаар хамтдаа цээжилцгээе. YouTube ном Аз хур номын их дэлгүүрийн бүх салбараар. YouTube номын 34 дахь дугаараар уулзаж байгаадаа баяртай байна. Энэхүү бичлэгээрээ YouTube номын 175-аас 179 дугаар хуудасны 10 шинэ үгийг хамтдаа цээжлэх болно. Та бүхэн номынхоо 170 дугаар хуудсыг нээгээрэй. Тэмдэглэл хэсэг дээр нь бидний хэлж буй төсөөллийг бичиж тэмдэглэх эсвэл төсөөллийнхөө зургийг зурж бүтээлч байдлаар ашиглаарай. Ингээд бүгдээрээ үгээ цээжилж хошин төсөөлөлдөө орцгооё. 331-р үг. Орчуулга, санаа, ойлголт, үзэл бодол, шинэ бүтээл. Адилхан дуудлагатай монгол үг. Нөө, шинэ. Хошин төсөөлөл. Шинэ санаа ойлголт хэлэх бүрт нөө шинэ санаа л хэрэгтэй байна гэж хэлсэн болгоныг нь үгүйсгэдэг захирлаа. Ажилчид нь бүгд орхиод ум хумгүй зугтав. 332 дугаар үг. Notoriety. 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 Орчуулга: муу нэртэй хүн, муу зүйлээр алдарших, муу нэр, алдар. Адилхан дуудлагатай монгол үг. Нотоор идье. Хошин төсөөлөл. Хоолны газар наа үрээ ороод халбагаар биш нотоор идье гэж зөөгчөөс нот нэхсээр байгаад Монголын бүх хоолны газруудад наа үүрээ муу нэртэй болжээ. 333 дугаар үг. Nuclear. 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 Орчуулга: цөмийн, атомын. Адилхан дуудлагатай монгол үг. Нүхлээрээ. Хошин төсөөлөл. Ханан дээр зураг өлгөх гээд энд нүхлээрээ гэж нөхөр нь наа үрээд хэлтэл цөмийн атомын бөмбөг авчирч байгаад ханаа нүхлэх зорилготой дэлбэлтэл дэлхийг тэр чигт нь нүхэлчихэв. 334 дугаар үг. Numerous. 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 Орчуулга: олон тооны, олноос гарч байгаа, арвин. Адилхан дуудлагатай монгол үг. Намар, ус. Хошин төсөөлөл. Хүмүүс усыг тарьдаг болоод удаж байгаа бөгөөд намар ус хураалтын ажил эхлэж энэ жил олон тооны арвин ус хураажээ. 335 дугаар үг. Oath. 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 Орчуулга: тангаргийн бичиг, амлалт, андгай, зүхэлт. Адилхан дуудлагатай монгол үг. Өт. Хошин төсөөлөл. Өт тангаргийн бичигт би дахиж муухай царай зүс бие хаагаараа хүмүүсийг айлгахгүй гэж андгай тангараг өргөв. 336 дугаар үг. Obese. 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 Орчуулга: хэт тарган, өөхөлсөн, махлаг, мариалаг. Адилхан дуудлагатай монгол үг. Obese. Хошин төсөөлөл. Obese хэт тарган махлаг хүмүүсийг л зөвхөн элсүүлж оюутан болгон авдаг болжээ. 337 дугаар үг. Oblivion. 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 Орчуулга, марталт, уучлал үзүүлэх, амь өршөөх, мартагдах. Адилхан дуудлагатай монгол үг. Өвлийн ванн. Хошин төсөөлөл. Сүмд биш, өвлийн ваннанд хүмүүс өршөөл, уучлал нэгэндээ үзүүлэх гэж цуглардаг болжээ. 338 дугаар үг. Obscene. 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 Орчуулга, ичих нүүргүй, булай, бүдүүлэг, зэвүүн. Адилхан дуудлагатай монгол үг. Өвсийн. Хошин төсөөлөл. Ичих нүүргүй бүдүүлэг залуу Ямааны идэж байсан өвсийг амнаас нь булаан аваад найз охиндоо гэнэтийн бэлэг барив. 339 дугаар үг. Observe. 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 Орчуулга, судлах, ажиглах, анзаарах, хянах, мөрдөх. Адилхан дуудлагатай монгол үг. Аав сэрэв. Хошин төсөөлөл. Аав зүүдэндээ ангараг гаригийг судлаж ажиглаж байна хэмээн зүүдэлж байгаад аав сэрэв. Сэрээд зүүдэндээ судлаж ажиглаж байсан зүйлээ үргэлжлүүлэх гэсэн боловч түүнд ямар ч мэдлэг бас багаж төхөөрөмж байхгүй байсанд гомдож учиргүй уйлав. 340-р үг. Obtain. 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 Орчуулга, олж авах, хүлээн авах, олдох, амжилтанд хүрэх. Адилхан дуудлагатай монгол үг. Аав тань. Хошин төсөөлөл. Халиманд идүүлсэн хүү гэдсэн дотор нь хэдэн өдөр амьдарсан бөгөөд гэнэт аав нь хүүгээ олж авахаар халимны гэдсэн дотор ороод ирэв. Хүү мэл гайхаж баярласан бөгөөд түүний чихэнд бурхан аавд нь чамайг олж авахаар ирлээ. Би түүнийг явуулсан юм хэмээн шивнэв. 34 дахь дугаараар YouTube номын 175-аас 179 дугаар хуудасны 10 шинэ үгийг хамтдаа цээжиллээ. Дараагийн 10 үгээр уулзатлаа. Түр баяртай. 30 секунд тутамд нэг англи үгийг хэзээ ч мартахгүй байдлаар хамтдаа цээжилцгээе. YouTube ном Улаанбаатар хотын бүх номын дэлгүүрүүдээр худалдаалагдаж байна.